Үертийн хөндөй зохиолыг бичнэруулсан Дээс Сумья Базар 4-р хэсэг. Энхүү эгэлжирийн хөдөөний айлын нэгэн шөнө хөнгөрч малчин хардын уртхан өдрүүдийн нэг нь эхлэв. Бэлгүүн ухаан орон нүдэн нэвэл аль хэдийн нармандсан байх ба ганцаараа хээр талд замын хажууханд хэвдэж байх нь тэр. Эргэн дойронд нүгдэг хайвч нэгэн зүйл харагдана. Хамаг биеийн хөндөөрлөж арайгийн толгоогоо хөдөлгөж чадах авч босоод явах тэнхэл үнэндээ байсангүй. Өнгөрсөн шөнийх нь явдал түүний амьдралын хамгийн муухай мөн хамгийн урт шөнө нь байлаа. Хэн нэгэн ирж түүнийг олно хэмээн найдаж хэвдгээс өөр арга түүнд байсангүй. Тэрээр дээж харан хэвдэхдээ айдас харуулслын нулимс урсган нөхдөйгөө үгүйлнэ. Би найзуудаа энэ хол газар авчираад бүгдийг алжчихлаа. Одоо эцэг хийхэд нь би юу гэж хэлэх вэ? Цаашдаа би яаж амьд явах юм бэ? Зүгээр л тэр намайг алжихгүй яав да. Хэмээн өөрийгөө зүгэн. Нутаг усных нь айлууд малаа бэлчээж эхлэхэд жулууных аль хэдийн бэлчээсэн байв. Энэ бол дүүний хөгшин эзгийнх нь эрдэж бөгөөд шаргуу хөдөлмөрч хүний зан. Чулуун босод өдрийн ладил моринд мордон хонодууж явахдаа яагаад ч юм энэ өдөр өөр газар бэлчээ гэсэн бодол төрж өөрийн ирэхгүй л үертийн хөндийн наахан талд байх уулын ам руу хоноо зүглүүлэхэд гэрийн гаднаас ажиглан зогссон хөгшин эзэг нь урдаараа санаалдаад гэртээ оров. Жулууны эцэг бол залуугийн л үзэж хардаг бас чхүү нутаг усандаа нэртэй сайн үзмэрч ажээ. Алдсан мал гэмтсэн ороосон гэдэг бүхэл хүн эмнэлэг цагтаа гэлгүйгээр жулууны аавыг зордог аж. Жулуугаар мэргэлэн зоос татна. Засал хүртэл хээжхэн гэдэл ховорхон эрдэмтэй хүн юм санаж. Хүүгийнхэн хойноос харан урдаа санаа алдсан нь цаана нэгэн зүйлийг гадралсан байв. Чулуун хонойдун явсаар үертийн хөндий рүү жаахан уруудаад ороод ирв. Өглөө өдрийн цагаар өнөөх өдөр нь үзэгдэггүй гэж нутгийн олон ярьдаг тул чулуун элдв дэмий зүйл бодсонгүй. Харин тэрээр бэлгүүний тухай дахин бодоод байх нь тэр. Гэтэл сүргийн тэргүнд явсан дүмэн сэрх угасгийн зожиход бусдын дагаад үргэхийг анзаарсан чулуун гайхан харвал газарт хэвтэх нэгнийг олж харав. Хүн л байлтай гэмээр толгой нь хөдлөх авч биеийн огт хөдлөхгүй байв. Гүн хүндийд өглөөний ийм цагаар ямар юм ингэж хэвдэж байдаг вүлээ. Гэд чулуун баг зэрэг жиргсэн ч өгийн дусч сантай болохоор дууслагаар очиод мориноосоо буун харвал өнөөх зам асуугаад байсан жолооны ардах залууг харав. Бэлгүүн чи хэн нэг ирсэнд баярлсан бололтой долгоогоо өргөөд туслаарай хэмээн хэлэхэд чулуунч түүнийг тэрч өргөөд арайхийн моринд мордуулаад өөрөө араа нь сундлан гэрийн зүг шогшуулав. Дээрээр явж байхдаа "Гүй дүүмэн юу болов? Яагаад чи энд хэвдэж байв? Бус чинь яасан юм бэ?" Гэд асуудал бэлгүүн дуугарч чадахгүй уйлахыг ажиглаад чулуун хэрэг бишчсэнийг анзаарав. "Та нар мөгөн толгой ороогүй байх нэ" гэж хэлээд морио даашууртав. Энхүү шогшуулсараа гэртээ ирэхэд хөгшин эцэг нь уяан дээр хүлээж байв. Ийм зүйл болохыг мэдсэн юм шиг л
Хүлэн зогсох эцгийг хараад чулуун юуж тайлбарлалгүй бэлгүүнийг өргөн аавын даа оруулав. Чулууны аав дэрэм хөгшин хомирд байрлах бурхныхаа хажуугаас арц авч буугуулан бэлгүүнийг тойруулаад авдраа ухан нэг зүйлийг хайгаад байж байтал гаднаас чулууны эхнэр нь гайхсан янзтай орж ирэхэд "Хүүхдүүд яасан юм бэ?" хэмээн чулууныг асуувал "Ундаж байгаа. Энэ юу хүн бэ? Яагаа вэ?" гэхэд хөгшин дараа тайлбарлая. "Чи харин ээлжтэй цугаа гэртээ ороод байж бай. Хүүхдүүдээ нааш нь битгий оруулаарай" гэж хэлээд эхнэр ээж хоёрыгоо гаргав. Энэ үед дэрэм агүйгэн хайсан зүйлээ олов бололтой. Бэлгүүний хажууд ирж суугаад дууган дээр нь эрхээ тавин хоёр гарыг нь барьж байгаарай гэж хэлээд шууд л ном уншаад эхлэх нь тэр. Угаасаа хөдөлж чадахгүй хүний гарыг барих хэрэг байна уу гэж бодсон чи эцгийнхээ хэлснээр хоёр гарыг нь барин сууж байтал нэг гар нь эхэл хүчтэй хөдлөөд эхлэв. Жулуун арайхийн дугтууж барихдаа аав руугаа харуул аав нь хамаг хөлсөн бурцан уншиж буй номоо дуу нэмэн үргэлжлүүлэхэд бэлгүүний хоёр гар эгээтэл чулууныг өргөд шидэх нь холгүй байв. Чулуун арайхийн дууны хоёр гарыг барихдаа элдвээ юм бодолт нь эргэлдэв. Саяхан л толгоноос өөр юм хөдөлгөж чадахгүй байсан хүн эмээ хүчтэй болно гэж бас байха. Арай өнөө сүнсүү өдөр нь шүглсэн юм биш байгаад. Хэмээн бодохдоо үл мэддэг айхавч хөгшин эцгийн хажууд айсан царайгаа гаргасан үе. Дэрэм хөгшин ч нэлээд ядарч буй бололтой. Намаа уншин суухдаа жижирч байх нь харагдахад чулууны санаа зовнон бэлгүүнийг авч ирэх хэрэггүй байв гэж өөрөөсөө асууна. Энэ үед бэлгүүн гэнэтэл өнөөх хүч нь хайж үгэмээр хамаг бие нь буцаа тавирахад түүний биеэс нь юун мэддэхгүй удаа идэх харам сүйдэгнэн гарч ирээд дооноор нь гараад явчих шиг болоход чулуун ихэд айв. Басгүй өнөөх зүйл нь гарах үед орил хаятай дуугарсан чулууныг бүрж жигүүцүүлж байв. Дэрэм хөгшин ч дайвшир бололтой. Одоо хоёр гарыг нь тавьчих. Тэгээд наадхүүгээ сайн унтуулж амраа гэж хэлээд гудлынхаа төрүүнээс гансан гарган нэрэн суух аятав. Чулуун ч эцгийнхээ энэ үйлдэлийг харан баг зэрэг тайвшираад "Аав минь сая юу хийсэн бэ?" гэвэл хээрийн газрын альбан жөдгөр биеэр нь орсон байсныг аав минь сая хөөж өглөө. Уг нь шууд дарчих санаатай суусан ч над мэдэд дарагддаг альбан ч биш байна. Одоо бодвол буцаад дөрхөндөө очоо байлгүй. Үертийн хүндэд байдаг энэ альбантай өдийн насалдлаа ер таарч явсангүй. Саяла барааг нь харлаа. Хэмээн дэрэм хөгшин хайнагчгүй хэлв. Бидэнтэй гай дуудаагүй байгаа. Эхнэр хүүхдүүдэд минь зүгээр үү? Аав. Хэмээн санаа зовнонгоо асуувал зүгээр дээ. Манай харлаа баяр гэлдэхгүй. Тэр хүндэд хорогдсон байна лээ гэж аав нь хэлэхэд чулуун тайвшран. Одоо тэгэд бид юу хийх вэ? Энэ хүү ганцаараа олдсон. Гэхдээ өчигдөр надаас зам асуухдаа машинтай 4-5 залуу явж байсан да. Өнгөрдөг самдангуйг яаж явсан гэхээр нь мэдэлгүй царайлаад өнгөрч чадлагүй мөөгөн толгой орох замыг заагаад өгчихсөн юм. Ингэн гэж даанч сансангүй. Уг нь би тэдэнд үертийн хөндийгөр бушуухан дэвсэд гараарай гэж учрыг нь хүртэл хэлээд загсан юмсан. Гэвэл бусд нь амьдын хорвотой байхгүй болсон байна лээ. Энэхүү л ганцаараа үлдсэн. Урд шөнө миний зүудэнд үертийн хөндийгөр 4 залуу тэнэвчилж яваа
зүүдлэгдсэн. Харин энэхүү байрандаа байсан. Тэгэд би өглөө зүүднийхэн тайллыг олбол дэнүжилж явсан 4 залуу хэдийнэ өнгөрсөн байна. Харин байрандаа байсан залуу амьд гэж тайлагдсан. Чамайг өглөө үертийн хөндөрөө хоноо зөвлүүлэхэд л мэдсэн юм. Миний зүуд ч орд байдаг гэж хэлээд сумын төв рүү явж хэсгийн төлөөлөгчийг дуудаад хэдэн хүнтэй цуг үертийн хөндий яв. Бас сумын эмнэлгээс эмчийг нь дуудаж машинтай ирээд энэ хүүг ав гэж хэлээрэй. Гэхэд эхлээд үертийн хүндид очиж шалгавал дээргүй юу? Шууд л очоод цагтаа тэгж хэлбэл итгэхгүй л болов. Аваа гэж асуухад жаахан уурлангүй. Өөртөө гадуудахгүй юу чи? Ганцаараа тийш зүглэх хэрэггүй. Дууг л хийснээр хийгээд яваа тэр. Гээд дахин арц уугуйлав. Жолоонч эцгийнхээ хэлснээр сумын төв орж эмнэлгээр дайран эмчид хэлээд мөн хэлтсийн төлөөлөгчтэй уулзсан учрыг нь тайлбарлаад хэдэн хүн дайцлан үертийн хөндийг зорив. Тэд зээл 131 машинтай явах бөгөөд кабинд нь дөрвөлээ чиргүүл дээр нь 2 нь суун явхад жолоонч мөн хожоо оноохоо унан урд нь явна. Харин сумын эмч жолоочтойгоо хамт ард нь боргонтой явж байв. Жолооныхаа сумын төвдөө ойрхон зусдаг ба ирж очихын цаг гарна л болдог. Өд болж байх үеэр зорьсон газараа ирэв. Жолоон гэрээрээ хальт дайраад явахыг хүсэхгүй байвч эцэг нь түүнийг зүгээр гэж хэлээд явуулсан байв. Үертийн хөндий рүү ороод 2 км орчим явж байхдаа тэд замаас 60 метрийн зайтай хэвдэх марла болон ганаа нарын зогцсыг олов. Хэсгийн төлөөлөгч байдлыг ажиглан тэмдэглэл бичиж хэдэн зураг дараад өнөг 2 зогцсыг жиргүүл дээр гаргахан бэрзэн тэр хучив. Зогцснуудыг анхоолоход хэн хөнгүйлээ зүрх шимшэрмээр эвгүй байдалтай олдсон аж. Ганагийн хоолойг боосон нээлт гэмээр 2 гарын мөрөд доостод үлдэн дүүний арьсанд цус хурсан байх ба 2 нүд нь нээлттэй байх нь бүрч аймар. Гэхдээ яаж ч боосон гэлээ энэ гитлээ мөрүүлдсэн байх учиргүй л дээ. Хэмээн хэсгийн төлөөлөгч бодоод амьдсан байна. Мөн хөөрхийн марлаа хилээ хазж өгсөн гэдэг нь мэдэгдэхгүй байх бөгөөд амнаас нь зос урсаад шороонд шингэн хатсан байх ба өгөхтэй уйлж байсан гэмээр цустай нь үлмэс хацрыг нь даган урссан байжээ. Энэхүү дэд 2 зогцос олоод цааш дахин явахдаа жиргүүл дээр сууж байсан 2 залуу эв гүдсэнтэй дотор шахаад суусан байв. Чулуун мөн л урд гарan мотоциклд дагуулan явна. Зааш явахдаа чулуун баг зэрэг айцтай явах ч эцгийнхээ зүгээр гэж хэлсэнд эдгэлтэй байлаа. Энэхүү жулуудын хөндийн дэг гол дээрээд залуусын буудалж байсан майхан болон машиныг нь олов. Майхнаас 30 орчим метрийн зайтай хэвдэх бимбагийн зогцсыг олоход тэрээр өнөг 2-оос эрт өгсөн тодорхой гэмээр хөшсөн байв. Мөн л өгөхтэй уйлсан элд байв. Яагаад ч юм эднэр өгөхтэй ямар нэг зүйлээс айж байсан бол та уйлсан байна. Гэхдээ нулимсэн зулстай. Энэ л хачирхалтай байна. Хэмээн хэсгийн төлөөлөгч бодох бөгөөд уг хэргийг хүн амны онц ноцтой хэрэг гэвэл алуурчныг олох хэрэгтэй болно. Гэхдээ алуурч нь хүн биш гэдгийг хэлцсийн төлөөлөгч сайн мэднэ. Учир нь тэрж бас энэ нутгийнхны ярианд идэгдэг бөгөөд уг хүндийг жүдгэртэй гэдэгт идэгдэг. Бас энэ хүндид шөнийн цагаар явж байхдаа өнгөрч байсан 2-3 хүний хэргийг мэдэх тул цаашаа юу гэж дамжуулахаа мэдэхгүй зогсно.
Ингээд өмнөдөө адил хэдэн зураг дарж тэмдэглэл хийгээд Бямбагийн зогцыг ачаад майхныг нь хураан машинд нь хийж хоёр нь өнөх бэлгүүний машиныг унан шууд л сумын төв рүү харан үлдсэн хэд дахин нэг хүн бий гэж үзээд цааш яв. Хажиргалтай нь бэлгүүний машин зөв зүгээр алсан юм. Уяртын хөндийгөөс бараг гарах төхөд холгүйхэн мөгөн толгой ам харагдах газар ирээд тэд модноос дүүжилж өгсөн нарангийн зогцыг олов. Хэнэгэн түүнийг дүүжилсэн гих олмор байгаагүй бөгөөд өөрөө амиа хорлсон байх гэж таамаглав. Нарангийн хүзүүн сунаж хоёрнууд нь бараг л бүлтрэхт өгсөн байх ба цусаар уйлсан шинжтэй байхыг хэсгийн төлөөлөгч тэмдэглээд журмын дагуу хэдэн зураг дараад нарангийн зогцыг ачин буцаад хөдлөв. Хажиргалтай нь эдгэр зогцснууд хоорондоо яагаад ийм хол зайтай байгаа нь төлөөлөгчөд сонирхолтой санагдана. Тэр тусмаа сүүлд олдсон нарангийн зогцоос уяртын хөндийн захад ирээд байж байх нь цаанаал нэг хажиргалтай санагджээ. Өдөнгөрч нар халах үеэр тэд уяртын хөндийгөөс орой болохоос өмнө амжин гарав. Дайжлагдсан залуус болон хэсгийн төлөөлөгч мөн жулуун гэдэл бүгд л харсан зүйлдээ эвг үццгийн жулууны гадаа ирэхэд дэрмөвгөн тэднийг ар заршаанаар ариулаад өнөө хидэж сумын төв рүү явв. Энэ үед дөрөгний дэрэгтээ ирсэн эмч хэдийн бэлгүүнийг аваад явчихсан байв. Энхүү хар залуугаараа нэгэн шөнийн дотор хорвоог оргисон 4 залуугийн зогцыг ачаад зээл 131 сумын төв рүү дөхөн. Эмнэлэгт ухаангүй хэвдэх бэлгүүн яагаад тэрхүү хүндийн альбанд зосон өртөө болсныг хинж мэдэхгүй байх үед ганцхан дэрмөвгөн л гадарлаж байв. Дэрэм хөгшин бодол болон энэ явдал ингээд дуусчихгүй. Бэлгүүн гэх хүүгээ дэнхэрхээр нь очиж аваарай. Бэмчт нь хэлсэн байгаа. Хэмээн жулуунд хэлэхэд тэр ч олон зүйл асуусангүй. За гэж хэлэв. 2-3 хоног өнгөрч жулууны амьдрал эгэл өдрүүдийн адил үргэлжилж болсон явдлыг ч мартагнаж байх үед 4 залуугийн яриа эрчээ аван яригдж амтаа болгон л уяртын хөндийг жүдгэртэй гэдгийг нэмж хажирлан хаваар нэг тараажээ. Хэсгийн төлөөлөгч ажиллаа хийн өнөөх дөрвийн гэр бүлийг хотоос дуудсан байв. Харин эмнэлгийн өрөөнд ухаангүй хэвдэх бэлгүүн саялныг дэнхрүү болтой нүдэ нээтэл 4-р хэсэг төгсөв. Хэрв танд манай бичлэг таалагдвал манай цогт subscribe дарж нэгдээрэй. Мөн хажууд нь байрлах онхон дээр дарснаар та манай бичлэгийг цагааталгүй үзэх болно. Баярлалаа.